Ардгуул аймгийн сонгуулийн орооноос аймаг нийслэл Сумдуургийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын Түхэн сонгуулийн 21-р тойрог болон 7-р тойрогт явагдах сонгуулийг хуулийн хүрээнд зохион байгуулахаар бэлтгэл хангаа ажиллаж байна. Өнөөдөр санал тоолох хөгжөлт дамжуулах төхөөрөмжийг 12 цагт амжилттай туршсан. Туршилтын хугацаанд ямар нэгэн доголдол гараагүй юм а. Намууд өөрсдөө ажиглагчаа томилоод энэ ажиглагчид нь өөрсдөө оролцоод саналын хуудасаа бөглөөд тухайн төхөөрөмж, санал тоолох төхөөрөмж яаж ажиллаж байгаа үнэн бодтой явж нөгөө туршиж үздэг ийм л одоо туршилтын үйл ажиллагаа гэж хэлж болно. 4 хэсгийн орон дээр нэг санал тоолох төхөөрөмж ажиллаж байна. Нийтдээ энэ шарын голд одоо 43 төрлийн албаагч ажиллаж байна гэсэн хэсгийн орнуудад. Тус тойрогт сонгуулийн насны 4848 иргэн нэрсийн жагсаалтанд бүтгэгдсэн байна. Сонгогчдоос 4 хэсгийн ороогоор дамжуулан санал авах үйл ажиллагааг зохион байгуулах юм а. За шарын гол сумын хэмжээнд нийт 4 хэсгийн ороо ажиллаж байна. Хайрхан баг дээр 2, Тархан баг дээр 1, Санжинт баг дээр 1. Тэгээд шарын гол сумын хэмжээнд одоо сонгуулах насны 4848 иргэний нэрсийн жагсаалт хүлээж авсан байгаа. За 2025 оны 6 сарын 21-ний зөвөрөөр санал өгөх иргэдийг зөвөрөөр санал авна. Зөвөрөөр санал өгөх иргэдийн хүслийг тухайн хэсэг болгон дээр хүлээж авч байгаа. Аймгийн сонгуулийн хорооноос нэгдүгээр өдөр үеийн 16-нд 5139 ширхэг саналын утас хүлээж аваад хэсгийн хороодуудаа одоо холбогдох цагдаагийн байгууллагын хяналтандаар хүлээлгэж өгсөн байгаа. Сонгуулийн сурчлагаа бол 6 сарын 20-ны тэг цагаас зогсно. Бүх нэр дэвшигчид нам ажлуудад сонгуул сурчлагын материалаа хураагаад цахим дээр байгаа бүх пэйж бейс хаягуудаа идэвхгүй болгоно л гэсэн үг. За тэгээд 21-ний өглөө 9 цагаас 20 цагийн хооронд зөвөрийн саналын харьцаагаар санал авах үйл ажиллагаа эхэлнэ. Үндсэн санал хураалт 22-ны өглөө 7 цагаас 20 цагийн хооронд явна гэсэн үг. Аймаг нийслэл Сумдуургийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд зааснаар Түхэн сонгуулийг энэ сарын 22-ны өдөр зохион байгуулна. Нөхөн сонгуулиар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 1 мандатын төлөө Монгол Ардын нам болон ардчилсан намаас тус бүр нийт 2 нэр дэвшигч, харин шарын гол сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2 мандатын төлөө Монгол Ардын нам болон ардчилсан намаас 4, нийт 6 нэр дэвшигч өрсөлдөхөөр сонгуулийн сурчлагын үйл ажиллагаагаа хуулийн хүрээнд зохион байгуулж байгааг аймаг сумын сонгуулийн орооноос мэдээлсэн юм а.